Ерөнхийдөө таны хэлж байгаа энэ сануудыг бид бас анхаарсан байж байгаа. Өргөчгийг бас хариуцлагжуулах асуудлыг бол нэлээд тодорхой зохицуултанд оруулж байгаа. Өөрөөр хэлэх юм бол тухайн өргөчгийн ирсэн өргөчгийн одоо урилгаар ирж байгаа энэ хүмүүсүүдийг эрхгүй байгуулах буюу гадаад иргэн харьяатын байгууллагад бүртгэлжүүлэх асуудлыг бас шийдэж өгсөн. Энэ дээрээ бас одоо биелүүлэхгүй бол хариуцлагын санкцууд нь бас уялдаатаа орж ирж байгаа гэдэг зүйлийг бас хэлье. За нөгөөдөө үрдээ бас тэр тодорхой Монгол улсаас одоо нэвтрүүлэхгүй байх энэ эрх бол одоо альч зөвхөн Монгол улс гэлтгүй тухайн улсын одоо нэг sovereign одоо улсын хувьд бол ер нь одоо зайлшгүй байдаг. Энэ дээрээ бол одоо бид хэд байх өвчний энэ жагсаалтыг бас батлах замаар зөвхөн энэ ковид гэлтгүй ер нь цаашдаа одоо хүн амын одоо эрүүл мэндийн нийтийн эрүүл мэндийн аюулгүй байдлыг нөлөөлөх ийм одоо цар тахал гэдэг юм уу ийм өвчтөе ус орнуудаас ирж байгаа ийм иргэдийг бас илүү хяналт тавих зорилгоор энэ дээрх зохицуултуудыг оруулж ийм одоо жагсаалтанд шинж тэмдэг илэрх юм бол одоо бас Монгол улсаар нэвтрүүлэхгүй буцаах ийм арга хэмжээг авах асуудал бас энэ дээр орсон. Ер нь зөвхөн визний харилцааг цаашдаа боловсруулах болгож энэ дундын зөөчлөл за эргээд энэ визийн олох үйл ажиллагааг ил тод хариуцлагатайгаар хийх эргээд энэ бас Монгол улсад ирж байгаа гадаад иргэ хариуцлагатайгаар зорчих боломжийг олгож эндээ тавих хяналтыг нь сайжруулах гэсэн энэ үндсэн зорилгын үрэнд энэ хуулийн төсөл боловсруулагдаж хэлцэгдэж байгаа гэдэг зүйлийг танд хэлье. За одоо үндсэн хууль танх мас ухаа төрөх шиг асуултсан.